Бүх төрлийн донтолтоос ангижруулах Фульвогумины анти-алкоголь бүтээгдэхүүн. Би Adam Space био төслийн тэргүүн Фархат Омаров байна. Манай компани нь Казахстаны Алматы хотод биотехнологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Бидэнтэй хамтран ажилладаг түншүүд хамтран ажиллагсдынхаа санаан дээр үндэслэн Монголын зах зээлд зориулан Фульвогумины биокомплекс анти-алкоголийг бүтэн гаргаад байна. Энэ бол архины задарлын хордлогыг цуснаас үр дүнтэй гадагшлуулж элгийг хамгаалах органик бэлдмэл юм. Энэхүү бүтээгдэхүүн нь согтууруулах ундааны хордлого гэж нэрлэгддэг хүнд хэцүү синдромыг төгс арилгана. Тиймээс бид архи согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэглэдэг, хэрэглэсний дараа хэт их шарталт хордлогод ордог хүмүүст энэхүү органик бэлдмэлийг санал болгож байгаа юм. Судалгаанаас үзэхэд Монгол хүний эрүүл мэндэд хамгийн их сөрөг нөлөө үзүүлж байгаа хүчин зүйл нь архи согтууруулах ундаа юм. Манай улсын хувьд 2021 оны байдлаар нийт иргэдийн 478 мянга буюу 14.7% нь архийг эрсдэлтэй түвшинд хэрэглэж байна. Мөн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дунд архины хэрэглээ ижил түвшинд очсон гэдгийг эрүүл мэндийн байгууллагаас гаргасан байна. Манай монголчууд бол Ази улс дотроо шинэ жилийг хамгийн өргөн тэмдэглэдэг ийм улсын тоонд ордог. За, тэгэхээр одоо ингээд сарын эхнээс ахуулаад албан газрууд шинэ жилийн хийгээд эхэллээ. За, тэгээд янз бүрийн хоол идэнэ. Тэгээд маш их хэмжээний алкоголь, нэг нөгөө хэлэхэд одоо бүгд хэрэглэдэг. Маш олон хоног үргэлжлүүлж одоо бас өөрийнхөө биеийг хордуулдаг. Энэ хордлогыг яаж тайлах вэ гэхээр өнөөдөр энд та бүгдэд анти алкоголь фульвогумины биокомплекс нэн тэргүүнд хэрэгтэй шаардлагатай тус болон таны элгийг хамгаална, урьдчилан хэрэглэж эхэлж та ууж хэрэглэснээрээ таны одоо биед маш сайн нөлөөлнө. Маш сайн элгийг чинь хамгаална. Олон хоногоор ч үргэлжлүүлэн ууж хэрэглэсэн одоо хүмүүс ч гэсэн хордлогоо тайлах гэж маш их дусал хийлгэж олон хоногоор ингэж хэвтэж өнгөрүүлдэг бол энийг хэрэглэснээрээ та бүх энэ зүйлээс ангижирна гэсэн үг. А ер нь үргэлжлүүлээ цагаан сар ч байна. Ангийн уулзалт, одоо шинэ жилийн хамт олонны баяр гээд яалт ч нэг нэгээ хараад өөрөө эрхгүй сэтгэл хөдөлж хийх хэмжээгээр бас хэмжээгээ мэддэггүй ууж хэрэглэдэг. Тэрнээсээ болоод бид нар дотор идэрхтэн элгээ бол маш их хүндээр гэмтээдэг. Тэгэхээр энэ гэмтлийг авахгүйн тулд та өнөөдөр ямар нэгэн ийм арга хэмжээнд явах гэж байгаа болвол урьдчилаад бас энэ бүтээгдэхүүнээс хэрэглэчих юм бол таны биеийн байдлыг бас маш сайн хамгаалж өгнө гэдгийг бас та бүгдэд энд ташамд хэлэхийг хүсье. Энэ болон баярын өмнө ч юм уу одоо энийг авч хэрэглэвэл та бүгдэд бас энэ ач тусаа өгнө шүү. Бүх төрлийн донтолтоос ангижруулах Фульвогумины.